Зарим орчныг олон нийтэд нээлттэй болгох тухай Улсын хурлын тогтоолын төслийн хилцэх хэсэг асуудлыг Улсын хурл 2022 оны 6-р сарын 16-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуултын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төрийн байгуултын байнгын хороо 2022 оны 6-р сарын 17-ны өдрийн хуралдаанаараа төрийн ордны нутаг дэвсгэрийн хэмжээ заагийг шинжилэн тогтоож зарим орчныг олон нийтэд нээлттэй болгох тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хилцүүлгийг явууллаа. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийн анхны хилцүүлгийг явуулах үед төслийн талаар зарчмын зөрүүтэй саналийн томьёолол гараагүй тул Улсын хурлын гишүүн энэ их болт Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22 дахь хэсэгт заасныг баримтлан төслийн анхны хилэлцүүлгээр нь батлах гормийн санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрийн ордны нутаг дэвсгэрийн хэмжээ заагийг шинжилэн тогтоож зарим орчныг олон нийтэд нээлттэй болгох тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хилэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуултын байнгын хорооны санал түгэнлтийг хилцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За байнгын хорооны танилцуулгатай холбогдуулж асуулт асуух улсын хурлын гишүүн байна уу? Цачмын зөв санал дэмэл байхгүй. За алга байна. Байнгын хороо төрийн ордны нутаг дэвсгэрийн хэмжээ заагийг шинжилэн тогтоож зарим орчныг нээлттэй болох тухай улсын хурлын тогтоолын төслийг анхны хилцүүлгээр нь батлах гормийн санал гаргасныг дэмжиж гэсэн санал дэмэлээр санал хураалт явуул. За санал хураалтанд байл дээрээ гишүүд анхааралтай байхаараа. Санал хураалт.